Bullet Journal хэв маягаар хөдөлдөг төлөвлөгч дэвтэр дээрээ 2 дугаар сарын нөрүүдээ хэрхэн бэлдсэн бэ гэдгээ энэ удаагийн видеогоор та нартай хуваалцах гэж байна. Хэрвээ миний сувгийн видеонуудыг үздэг бол шинэ видеонд эргэн тавтай морил, харин энэ видео та нарын үзэж байгаа миний анхны видео бол сайн уу? Намайг Ану гэдэг. Би өөрийнхөө YouTube сувгаараа дамжуулан төлөвлөгч дэвтэр, хувийн санхүүгийн удирдлага, арьс арчилгаа, аялал гэдэг яг өөрийн сонирхсон сэдвүүдийн хүрээнд боловсролыг дэмжсэн видео контентуудыг бэлтгэн хүргэдэг байгаа. Тэгэхээр ийм төрлийн видео контентууд та нарт таалагддаг бол миний сувагт subscribe хийгээрэй. Энд дор байгаа subscribe гэсэн товчийг дараад хажууг нь хонхыг дарчих юм бол намайг шинээр видео оруулах болгоно notification очиж байх болно шүү. Тэгэхээр энэ дэвтэр дээр 2 дугаар сарын нөрүүдээ хэрхэн бэлдсэнээ танилцуулахаас өмнө дэвтэртэй холбоотой нэгэн мэдээг бас та нарт дуулахыг гэж бодлоо. Юу вэ гэхээр хэрвээ миний 30 хүрхээс өмнө хийх 30 зүйл гэсэн видеог үзэж байсан бол тэр 30 зүйлийн нэг нь өөрийн гэсэн нэрийн төлөвлөгч дэвтэртэй болох гэсэн төлөвлөгөө бол байсан. Өөрөөр хэлбэл одоо яг Ану харч уу гэж бол нэрлэгдэхгүй ямар ч тааш та нар Bullet Journal хэв маягаар ашиглах боломжтой төлөвлөгч дэвтэр гаргахаар процесс бол аль хэдийн эхэлчихсэн явж байгаа гэдгийг дуулгамаар байна. Тэгэхээр түрүүн дурдсан видеон дээр мөн хэлж байсанчлан энэ оны эхний улиралд багтаан тэр дэвтрийг та нарын гарт бол хүрэхээр ажиллаж байгаа. Бүр болох юм бол 2 дугаар сартаа бол багтаагаад бас хүрэх байхаа гэж таамаглаж байна. Гэхдээ бас яг амлаж болж чадахгүй байна. 1-р улиралдаа бол ямар ч байсан багтаана гэсэн төлөвлөгөөтэй байгаа шүү. Тэгэхээр цаашлаад яг дэвтрийг зүгээр хүрэхээс гадна яг онлайнаар яаж хүрэх үү, Монгол улсын бусад орон нутагт байгаа хүмүүс ч гэсэндээ яаж хүрэх үү гэдэг ийм логистикийн асуудлуудыг бас яаж шийдэх вэ гэдгээ бас одоогоор нэлээд их судлаад судалгааны ажлууд бас хийгдэж явж байгаа. Зөвхөн дэвтэрнээс гадна яг энэ логистикийн сүлжээг бас бий болгоно гэдэг чинь нэлээд том ажил байдаг юм байна. Тэгэхээр эхний улиралдаа багтаагаад ямар ч энэ болгоны өчрийг олоод дэвтрээ ч гэсэндээ гар дээр авч байгаа та нарт бас танилцуулсан видео өдрийг хийхдээ яг яаж дэвтрийг олж авах вэ, яаж зарагдах вэ, яаж хөргүүлэх вэ зэрэг мэдээллүүдийг бол би тусна өөр видеогоор хөндөх болно. Гэхдээ нэгэн л төлөвлөгч дэвтрийн тухай видео тэрнээс өмнө хийгдэж байгаагийн та нартай энэ удаагийн видеогоор тэр мэдээллийг урьдч байдлаар хуваалцъя гэж бодсон юм шүү. Тэгэхээр би Bullet Journal хэв маягаар хөтэлдэг төлөвлөгч дэвтэр дээрээ 2 дугаар сарын нөрүүдээ ингэж бэлтлээ. Энэ бол миний 2 дугаар сарын төлөвлөгөөний гол хуудас. Ер нь бол болж байгаа зүйлийг заавал өөрчлөх шаардлага бол байхгүй гэдэг. Тэгэхээр би 2 дугаар сарын нүрээ бэлдэхдээ 1-р сард ашиглаж байсан хэв маяга бага зэрэг өөрчлөн дахин 2 дугаар сар руу оруулж ирсэн юм. Тэгэхээр ашиглагдсан цааснуудын тухайд бол нэлээд ижил төстэй боловч 2 дугаар сар хаврын эхний улирал эхний сар гэдгийг бодолцож үзээд арай цайвар өнгөөр энэ удаад хийхийг хичээсэн. Тийм ч учраас нүүрэн хэсэгтээ бол цагаан өнгийн цаасыг ашигласан бөгөөд хар болон хүрэн бор гэсэн цаасуудыг арталд нь акцент болгон оруулж өглөө. Ингэхдээ хар өнгийн шугамар бол хүрээлж өгсөн нэг талаасаа бас нэг сонирхолтой үнцгийг бол оруулж ирж байж магадгүй. Ингээд зүүн доод бууланд нь 2 дугаар сарын хуанлиг бол оруулж өглөө. Энэ 2 дугаар сар 28 хоногтой нэмээд 2 дугаар сарын 1-нд яг даваа гарагт харж байгаа учраас яг энэ хуанлины хэлбэр зүгээр энээс илүү төгс ер нь байх боломж бараг байхгүй байсан байх гэж бодож юм. Тэгэхээр энэ удаад 2 дугаар сар гэж бичсэн brush pen маань бол Tombow Duo brush pen-ийн 133 гэдэг нэртэй кодтой өнгөн байлаа. Миний ашигладаг Tombow Duo brush pen-ууд дундаас хамгийн хаврыг илэрхийлэх боломжтой өнгөн надад энэ ногоон өнгө юм шиг санагдсан учраас энийг бол сонголоо. Магадгүй хитрхи зуны усан байж магадгүй юм. Гэхдээ яа тийм ээ. Харин баруун талын нүүрэн дээр бол энэ сард хүлээгдэж байгаа бас зарим зүйлсүүд ер нь сарын турш анхаарч байх зүйлсийн тэмдэглэлийг бол энэ хэсэгт бол оруулж өгнө гэж бодсон юм. 1-р сард би энэ дээр бол наалттай зүйл бол хийж байсан. Гэхдээ энэ удаад бол орхичихлоо. Учир нь бас энэ дэвтэр өөрөө нэлээд зузаан учраас олон зүйл бол наахан нэг талаас ингэж мөрий байх. Ялангуяа дээдлийн хэсэг хэтэрхий зузаан, доотлын хэсэг нь нимгэн болох эрсдлийг бол дагуулж байсан учраас энэ нүрийг бол одоохондоо ямар нэг юм наалгүйгээр хоосон орхихоор шийдсэн. Харин дээр нь зүгээр л үзэхээр бол шаардлагатай юмнуудыг бол биччихнэ гэж бодож байна. За үүний араас миний мөшгөгчийн нүүр бол орж ирж байгаа. Ингэхдээ бол 1-р сарын нүүртэйгээ бол нэлээд ижил төстэй бол болсон гэж хэлж болно. Гол ялгаа нь яг энэ мөшгөгч нарын гарчхуудыг бол би энэ үндсэн дөрвөлжингийнхоо гадна талд биш, дотор тал руу нь оруулж өгсөн гол том ялгаа нь. Юу вэ гэвэл 1-р сард бол 31 хоногийн мөшгөж байсан бол 2-р сард 28 хоногийн мөшгөж байгаа учраас надад яг энэ хэсэгт бичвэр хийх арай илүү зай гарч ирсэн.
Тиймээс гадна талд нь байсан гарчийг бол дотор тал руу нь оруулаад ирчихсэн байгаа. Одоогоор 12 дугаар сард мөшгөнөө гэж төлөвлөж байгаа 9 дадлыг бол оруулж өгсөн байна. 1-р сарынхтаа бол ихэнх давхцаж байгаач зарим зүйлийг бол нэмж өгсөн байгаа. Тэгэхээр яг энэ нүднүүдийг бол урьдчилж бэлтгэхэд бол хамгийн их цаг ордог. Гэхдээ нэгэнт хийцний дараа бол ашиглахад маш эвтэйхэн байдаг юм шүү гэдгийг бас та нартай хуваалцах гэсэн юм. Тэгэхээр яг энэ нүднүүдийг яаж бүгэлдэг вэ гэдгийг бас харуулъя л да. Жишээ нь бүтэн нойртой хонох гэсэн дадлыг хэрвээ 2 дугаар сарын 1-нд биелүүлсэн бол энэ нүдийг нь бол хар өнгөөр гүйцэтгүүлээд бол будчихна гэсэн. Жишээ нь 1-р сард бол миний яг энэ дадал мөшгөчнийг иймэрхүү байдалтайгаар бол дүүрсэн. Тэгэхээр 2 дугаар сарын эцэст бас нэг иймэрхүү байдлаар бол ажиглал дүүрч орж ирнэ гэсэн үг юм. За доод хэсэгт нь энэ ч дадлуудыг мөшгсөн бол доолт нь mood буюу сэтгэл санааны байдлыг бол энэ дээр Schumann графикаар бол дүрслэн мөшгөх болно. Гүйсгэлийн хувьд ерөнхийдөө нэг иймэрхүү байдлаар бол харагдана гэсэн үг. За мөн доотлолт нь бас л нойроо бол мөшгөн 10 цагийн нойр, 9 цагийн нойр, 8, 7, 6, 5 цагийн нойртой онсон эсхийг бол багнан графикаар бол мөшгөнө гэж байгаа юм. Тэгэхээр эцэстээ нэг иймэрхүү байдлаар бол харагдана. Өнгөрсөн сард бол намайг жоохон сарын дундаас эхлээд жоохон нойр багассан гэдгийг эндээс бол харж болох байх. Тэгэхээр яг өмнөх сарын адилаар үндсэн ашиглаж байсан brush pen-ийнхаа өнгөөр мөшгөж будаж байсан учраас би яг энэ сарда мөн л 133 гэсэн энэ өнгийнхөө dual brush pen-аар энд нь Schumann графика зурна, мөн энд нь багнан графикуудыг зурж өөрийнхөө дадал болоод нойр гих мэтчлэн зүйлсийг бол мөшгөх төлөвлөгөөтэй байна. За ингээд үүний араас 7 хоногийн нүрүүд маань эхэлж байна. Энэ бол 2 дугаар сарын хамгийн эхний 7 хоног буюу 2021 оны 5 дахь 7 хоног. Энийг бол дээдлэлтэн дэвтрийн энэ дээд хэсэгт бол архитектийн жижигхэн хуанлигоор бол бэлдэж оруулж өглөө. Ингээд 2 дугаар сарын хуанлиг тэр чигт нь хийхээс гадна яг тухайн энэ нүүр хамарч байгаа 7 хоногийг хүрээлээд өгч гисэн байгаа. За ингээд уртталтанд 7 хоногийн дугаарыг тавиад ирэнгүүт энэ ард нилээд их зай үүсч байсан учраас би өнгөрсөн 7 хоногоос эхлээд энэ дээр иймэрхүү washi tape-уудыг бол ашиглаж энэ зайг бол дүүргэж эхэлсэн. Энэ нь гэсэндээ ингээд ерөнхийд нь хуудасаа харахад арай тийм сонирхолтой болгож байгаа юм болов уу гэж бодож байгаа. За харин ингээд доор нь бол үргэлжлээд running list хийх зайг бол оруулж өгсөн байгаа. Тэгэхээр running list гэж юу вэ гэдгийг хэрвээ та нар мэдэхгүй бол би энэ тухай тусад нь бас видео хийж байсан шүү. Тэрийг видеоны дээр карт хэсэгт болоод видеодоор тайлбарлсан мөн холбож өгсөн байгаа. Ингээд энэ 7 хоногийн гол таскуудыг бол энэ дээр өөрчлөлөд явна. Тэгэхээр 7 хоногийн нүрээ бэлтжил миний хамгийн ихэнд хийдэг бол даалгавар бол 52 7 хоногийн хуримтлалаа бол энэ 7 хоногт хэдэн төгрөгийг орлогоо нэмэх вэ гэдгийг бол бичдэг. Тэгэхээр энэ өөртөө тавьсан чаленжийн тухай ч гэсэндээ тусад нь видео хийж байсныг би видеоны дээр картаар болоод видеонд ор тайлбарлсан мөн холбож өгье. За ингээд 2 дугаар сарын эхний 7 хоногийнхоо өдөр болгоныг бас тусад нь баг зэрэг хэсэг гаргаад бол нэг нүрийг бол дүүргэж эхлэв. Доотлолт нь бас энд зай үлддэг учраас бас хавартай илүү ойрхон байх болов уу гэж бодож бас иймэрхүү succulent гэх юм уу да иймэрхүү ургамлын washi tape байсныгаа бас мөн энэ хэсэгт бол оруулж өглөө. Зүгээр л энэ нүрийг ерөөхдөө нэлээд сонирхолтой байлгах чиглэлд нэг иймэрхүү зүйлсийг бол хийсэн байгаа юм. Тэгэхээр энэ өдөр яг энэ нүүрэн дээр бол яг өдөр нь мэдэгдэж байгаа зүйлс ч юм уу эсвэл үйл явдлууд болох зүйлсүүдийг бол тэмдэглэж өгдөг. Жишээ нь та нарын яг үзэж байгаа энэ 2 дугаар сарын нүрээ бүжөө дэвтэр дээр хэрхэн бэлдсэн бэ гэдэг видео яг энэ төлөвлөгөөний дагуу 2 дугаар сарын 1-ний даваа гарагт бол нийтлэгдэнэ гэж байгаа. Тэгэхээр та нар магадгүй энийг 2 дугаар сарын 1-ний өдөр үзэж магадгүй дараа нь ч үзэж магадгүй. Гэхдээ энэ видео 2 дугаар сарын 1-нд бол нийтлэгдсэн гэсэн. Ингээд араас нь дараагийн тэмдэглэл болоод магадгүй дараагийн 7 хоногийн төлөвлөлт хийгдэх нүүр бол үлдэж байгаа юм. Шинэ сарын нүүрүүдээ хэрхэн бэлдсэн маань та нарт таалагдсан гэж найдаж байна. Мэдээж 2 дугаар сарын хамгийн эхний 7 хоног буюу 2021 оны 5 дахь 7 хоногийн нүрийг л энэ дэвтэр дээр хэрхэн бэлдсэнийг та нартай хуваалцлаа. 2 дугаар сарын бусад 7 хоногуд буюу 6, 7, 8 дахь 7 хоногийг бол би Instagram дээр лайваар бол бэлдэх болно. Өөрөөр хэлбэл хэрвээ та нар төлөвлөгч дэвтэр хөтэлдэг бол магадгүй бөөж ерөнхий маягаар төлөвлөгч дэвтэр хөтэлдэг бол амралтын өдөр болгоноор 7 хоногийн амралтын өдөр болгоноор намайг Instagram дээр дагаад орж ирж хамтдаа
эх 7 хоногийнхаа нүрүүдийг бол бэлдэх боломжтой болсон шүү. Тэгэхээр би яг тухайн лайв хэдэн цагаас эхлэх вэ гэдгийг урьдчилан Instagram-ийнхаа сторигоор countdown гэдэг стикер ашиглан бас зарлах болно. Тэгснээр та нар яг өөрсдөө яг хэдэн цагаас лайв эхлэхийг мэдхээс гадна дээр нь дараад remind me гэсэн товчийг нь дарчих юм бол тухайн лайв эхлэх үе та нарт notification очоод тэгээ хамтдаа лайв одоо дэвтрээ бол төлөх боломжтой. Дэвтрийн төлөвлөгөөний хуудсуудыг бэлдэх боломжтой болно гэсэн. Хэрвээ тийм төрлийн контент сонирхож байгаа бол намайг Instagram дээр орж ирж дагаарай. Дараагийн хагас айн эсвэл бүтэнсэ өдөр бол хамтдаа эх 7 хоногоо бол төлөвлөх болно шүү. Тэгэхээр зөвхөн YouTube дээр яг миний төлөвлөгч дэвтрийн контентуудыг олж авахаас гадна Instagram дээр ч гэсэн видео хэлбэрээр мөн лайв хэлбэрээр бол та нарт хүрж байгаа шүү гэдгийг мөн энэ видеогийн төгсгөл бас дурдъя гэж бодлоо. Тэгэхээр төлөвлөгч дэвтэртэй холбоотой өөр шинэ апдейтуудыг мөн бас Instagram дээр Instagram-аараа дамжуулан танд хүргэсээр байх болно. Тэгэхээр хамт байсанд баярлалаа. Энэ видео таалагдсан бол лайк дараарай. Хэрэг миний сууг subscribe хийгээгүй байгаа бол энэ дор байгаа subscribe гэсэн товчийг дараад хажууг нь хонхыг дарчих юм бол намайг шинээр видео оруулах болгоно notification очиж байх болно шүү. Хамт байсанд баярлалаа.